За, баяр хүргэе. 2 сарын хугацаанд амжилттай суралцаж сайхан төгссөн. Баяр хүргэе. Баярлалаа. Сайн багш болоорой, улам илүү хичээгээрэй, дэлгэрүүлж судлаарай. За. За. За, тэгээд За, сайн уу. За, Монголын хүний нөөцийн хүрээлэнгээр ингээд төгсчлөө. Баярлалаа. За, тэгээд Батмөнх овогтой Ууганбат нь Монголын хүний нөөцийн бялдаржуулах хүрээлэнд фитнесийн зөвлөх багшаар суралцан сургалтын багц хөтөлбөрийг бүрэн судалж мэдлэг чадвар хандлага үнэлүүлэн төгссөн. Төгссөн тул HR фитнесийн ерөнхий захирлын 2025 оны 1 сарын 28-ны өдрийн тушаалаар фитнесийн зөвлөх багшаар суралцаж төгссөнийг батлав аа гэнэ. За, ингээд фитнесийн багш боллоо. Тэгээд цаашдаа бас хичээж ажиллах болно. Тэгээд хүмүүстээ ч гэсэн чин сэтгэлээсээ хандаж, ирж үйлчлэж байгаа бүх хүмүүстээ сэтгэлээрээ хандаж гарах болно. Баярлалаа.